Монгол улсын ерөнхийлөгчид 2020 оны 5 сарын 29-ний өдөр дугаар 64 төрийн ордон Улаанбаатар хот Орхон аймгийн харьяа дэвчүүдийг эхийн алдар одонгоор шагнах тухай эхийн алдар 1-р одонгоор Телегийн Алтан жол Орхон аймгийн Баян өндөр сүмийн эхийн алдар 1-р одонгоор Даваа сүрэнгийн Наранбаяр Орхон аймгийн эхийн алдар 1-р одонгоор Бомбон цэндийн Одонхөө Орхон эхийн алдар 1-р одонгоор Рэнчингийн Утган цэцэг Орхон аймгийн эхийн алдар 1-р одонгоор Раднавазрын Эрдэнэ цэцэг Орхон аймгийн Баян өндөр сүмийн эхийн алдар 1-р одонгоор Гомбожийн Эрдэнэ дэлгэр Орхон аймгийн Жаргалан сүмийн эхийн алдар 2-р одонгоор Од сүрэнгийн Алтан туяа Орхон аймгийн Баян өндөр сүмийн эхийн алдар 2-р одонгоор Төмөр баатрын Баттулан эхийн алдар 2-р одонгоор Насаг дөржийн Бадсүр Орхон аймгийн Баян өндөр сүмийн Баатрын Батолбоо Орхон аймгийн Баян өндөр сүмийн эхийн алдар 2-р одонгоор Нямдавагийн Батхүү хотын Баян жаргал Орхон аймгийн Баян өндөр сүмийн жин Баясгалан Орхон аймгийн Баян өндөр сүмийн эхийн алдар 2-р одонгоор эхийн алдар 2-р одонгоор Шавгагийн Болор Эрдэнэ Орхон аймгийн Баян өндөр сүмийн Жаргал жовын Болгон Орхон аймгийн Баян өндөр сүмийн 2-р одонгоор Бат сайхны Болгон сайхан Орхон аймгийн Баян Жаданбаагийн Бом заяа Орхон аймгийн Баян өндөр сүмийн Монголын сайхан ээжүүдээ инрэл хайрын дээд ач тэгчүүдээ та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэж айл гэрийн баяр баясгалан болсон инхрийн үрсэн аз жаргал элбэрэл хайрандаа үлгийдэн боожуулж инхрийлэн өсгөж байгаад нь халуун талархал илэрхийлье. Ирээдүйн Монголыг бүтээх үр хойч залуу үеийг өсгөн хүмүүжүүлэхийн төлөө ээж таны хийж байгаа цаг наргүй хөдөлмөр бол иргэнийхээ хувьд, эмэгтэй хүнийхээ хувьд, улс орныхоо хөгжил дэвшүүлд оруулж үнэлж баршгүй үн цэнтэй гэгэн үйлс мөн. Ийм ч учраас Монголын төр ээжүүдтэй талархал илэрхийлж жил бүрийн төрийн тэргүүн Монгол улсын ерөнхийлөгчийн зарилгаар эхийн алдар 1-2 дугаар зэргийн одон хүртээж хүндэтгэл үзүүлдэг билээ. Олон хүүхэд төрүүлж өсгсөн эхчүүдэд эхийн алдар одон хүртээх тухай Монгол улсын ерөнхийлөгчийн зорилго цаг хугацаанд гарсан хэдий ч дэлхийд дахин даргасан цар тахлын улмаас хойшлогдож энэ жил засаг захиргааны нэгжийн төвшөнд үе шаттайгаар гардуулахаар шийдвэрлсэн юм а. Өнөөдөр миний бие Орхон аймагт ажиллах үеэр эхийн алдар 1-2 дугаар зэргийн одон 266 ээжид гардуулж та бүхний амьдралын нандин мөч баяр баяслаас хуваалцаж байгаадаа туйлын баяртай байна. Эхийн алдар 1-р зэргийн одон хүртсэн 14, 2-р зэргийн одон хүртсэн 252 ээжид дахин халуун баяр хүргье. Мөн 3 ихэр хүүхэд төрүүлж эхийн алдар 2-р зэргийн одонгоо хүртэж буй Баян өндөр сумын иргэн Байгальмаагийн Цэрэн Надмид танд болон таны гэр бүлд аз жаргал эрүүл энхийг хүсэн өрөөё. Бидний хамгийн нандин эрдэнэ хайр баграхлын дээд болсон их хүний аж гавьяаг төрийн хуулийн дагуу
алдар тэхийн одон өгч алдаршуулах нь нэг хэрэгэ. Харин тэдний цаг наргүй хөдөлмөр зүтгэлийг бодитоор үнэлж үр хүүхдээ эрүүл сарвал өсгөн хүмүүжүүлэх нөхцөлийг бүрдүүлэх нь төрийн бодлогын тэргүүлэх чиглэл байх ёстой. Эхчүүдийн нийгмийн хамгааллын асуудал төрийн бодлогод тусгалаа олох нь хүүхдийн эрүүл мэнд, хүмүүжил, боловсролын төвшинг агуулгах суур хүчин зүйл болно. Ялангуяа хүн ам зөөтэй Монгол улсын хувьд хүүхэд хамгаалал, хүүхдийн хүмүүжил төлөвшөлт нь хамгаас чухал асуудал болоод байна. Тийм ч учраас миний бие 2018 оноос эхлэн хүүхэд хамгааллын асуудал хариуцсан төрийн байгууллагуудын удирдлагуудтай цоврал уулзалтуудыг хийж 2019-оос 2020 оныг хүүхдийн хөгжил хамгааллын жил болгон зарлах тухай зарлага гаргаж санаачлан ажиллаж байна. Цаашид хүүхдийн мөнгийг ямар ч ялгуургүйгээр төвшинг нь бууруулахгүйгээр доктортой өхийн хамт ээжүүдийн хөдөлмөр зүтгэлийг бодитоогоор үнэлж цэгнэх цаг нь болсон гэж үзэж байна. Энэ чиглэлд улсын хурал, засгийн газартай хамтран ажиллаж цаашид бодит үр дүнд хүрэхийн төлөө шагаж шаардаж ажиллах болно. Өнөөдөр одонгоо гардан авсан үзэсгэлэнт ээж нартай болон Орхон аймгийн эхчүүд, охид эмэгтэйчүүдтэй Монгол төрийн нэрийн өмнөөс болон хувьяасаа дахин чин сэтгэлийн халуун талархал илэрхийлж аз жаргал хамгийн сайн сайхан бүхнийг хүсэн өрөөё. Монголын маань үрс маш олон болтугай. Хүмүүжүүлнэ гэдэг бол бас их төвчээр те хувь хүн бас өөрийгөө нөгөө нэг хүүхдүүдэд хэрхэн зарцуулах, зохицуулах тэр талаараас ер нь бол их чухал хүндтэй л юу да үүрэг. Олон хүүхдүүдийн инээж хөөрөх нөгөө бужигналдаж ингэж оволцож явах чинь бас хамгийн сайхан л да. Тэ. Хамгийн түрүүнд одонгийнхаа хүүхдийг их бодож илаа да. За ерөнхийлөгчийн одоо гараас ингээ одонгоо гардаж авч байгаадаа маш их баяртай байна. Эхчүүд бид нар ер нь бол ингээд хүүхдэд төрүүлж өсгөөд одон амнаа гэдэг бас нэг ажил. Тэрний цаана биднэрт маш том хариуцлага байгаа. Энд бол ирээдүйн Монгол улсыг бид нар бүтээх хүүхдэд зөв хүмүүжүүлэх юм бол одоо манай Монгол улсын тусгаар цогтнол болоод хөгжил дэвшил цэцэглэлт болоод биднээс хамаарна. Ерөөсөө эхчүүд биднээс хамаарна. Тийм учраас эхчүүдтэй бас зөв хүүхдээ бол бидний номер 1 зорилго бол хүүхдээ зөв хүмүүжүүлэх юм шүү гэж бас тэрэн дээр маш анхааралтай анхаарлаа хандуулаарай гэж хүсэж байна. Тэгээд энэ ташрамд бас аав ээжтэй маш их баярлалаа гэж хэлье. За би 6 хүүхэдтэй 5 хүү нэг охинтой. Хүүхэд хамгаалал хөгжлийн асуудал дээр бол би бол эхлээд эцэг эхчүүд маань өөрсдөө ухамсарын төвшин, сэтгэл зүйн төвшин, сэтгэл зүйн боловсрол энэ дээр аль алин тал дээр хөгжөөсэй гэж хамгийн түрүүнд боддог. Яг тэгэхээр одоо орчин үед бол ээжүүд маань гэр бүл маань ерөнхийдөө сэтгэл зүйн эмгэг бас нэлээд өндөр байна уу гэж би ажигладаг. Тэгээд тэр их эмгэг маань хүүхдүүдийн боловсрол тэгээд хүмүүжлийн төвшөнд аяг их нөлөөлж байгаа юм болоо гэж боддог. Тэгээд одоо нийгэмд гарч байгаа янз бүрийн сөрөг асуудлууд бол ер нь ихэнхдээ гэр бүлийн хүмүүжил гэхээсээ илүү сэтгэл зүйн асуудлуудаас болоод их гардаг юм болоо гэж би дотроо их хүний хувьд боддог. Тэгээ хүүхдийн хүмүүжилд эцэг эхийн хувьар хүн яаж нөлөөлөх вэ? Яаж одоо тэрэнд ухамсартай байх ёстой вэ гэхээр тухайн хүн бол ерөөсөө би ээж болсон, аав болсон гэдэг тэр үүргээ хамгийн түрүүнд эцэг их болох тэр өдрөөсөө эхлээд ухамсарлах ёстой. Тэгээд тэрэнд өөрийгөө бэлтгэх, сэтгэл зүгөө бэлтгэх, мөн гэр бүлийн хүмүүжил, төлөвшил бүх зүйлдээ өөрөөсөө аль аль нь бэлтгэх ёстой гэж боддог. Эцэг хүний хувьд, их хүний хувьд аль аль нь мөн суурьасаа бүр бага наснаас нь гэр бүлийн хүмүүжил буюу суурь боловсролд нь тэрийг заавал тусгаж ерөнхий боловсролын сургалтын хөтөлбөрт тэрийг оруулж өгөөсэй гэж хамгийн их боддог. Монгол хүн ээж аав бэлтгэгдэх, Монгол зөв хүн байх тэр бэлтгэгдэл жоохон дутагдаад байгаа юм болов уу гэж би хувийн хувьд бодож явдаг.
Хүүхэд бол ерөнхийдөө одоо сургуулийн өмнөх боловсролоос бүр балчир бага наснаасаа ерөөсөө тоглонгоо суралцахуй дээр нь л анхаарах хэрэгтэй болоо гэж боддог. Тоглонгоо суралцахдаа л хүүхэд хүмүүжил бүхий л зүйл нь тэнд явагдаж идэг одоо тоглоход нь. Ер нь чөлөөтэй сэтгэх тоглоулах нутагт нь л маш сайн эцэг их болгон үүрэг хариуцлагатай одоо тэр нөгөө энэ дэше саяны нийгмийн бохимдол гэж яриад байна те тэр болгон дээр хариуцлага дээр ер нь л иргэн бүр хариуцлагатай байвал эрүүл зөв Монгол иргэн бэлтгэх юм да. Ер нь суур хүмүүжилт нь анхаарал явцсан байхад хүүхд бол бие даах чадвар маш сайн суралцаад явдаг да. Залуучууд маань одоо ер нь л иргэн бүр хариуцлагатай байх хэрэгтэй байна да. Өөр хүүхдийн төлөө. Үнэхээр баярлалаа. Өчигдөр би багийнхаа хүмүүсээс сонссон. Тэгээд өчигдөр өдөржингөө тоглолттой байсан. Өнгөрсөн шөнө бараг унтаж чадаагүй байн ирээд. Тэгээ хүүхдүүд маань өртөл намайг надаа хүндэхэд айгүйх баярлж исэн. Гэр бүлийнх маань ч гэсэн айгүйх баярлсан. Тэгээд ер нь бол их баяртай байсан. Тоглоод сая адангаа гандаж яхад тоглоод өөр амьсгалд өндөртөөд айгүй сэтгэл өндөрөөсөө одоо ч гэсэн сэтгэл өндөр байна. Харин тэ адангаа авсан болохоор одоо яг амар тайван байна. Тийм дөрөв хүүтэй байгаа. Эхийн 2 дугаар адан авсан. Тийм. Мэдээж хүүхэд өсгөнө гэдэг нь маш амаргүй даваа. Гэхдээ хүүхдүүдээ би хөдөлмөрч хичээнгүй, бусдыг хүндэлдэг, бусдыг хайрладаг. Тэгээ бусдад тустай хүүхдүүд болгож өсгөнө гэж бодож байгаа. Тэгэхээр харантаа хэрэгтэй хүүхэд болж өсгөх байхаа гэж бодож байгаа. Манай хүүхдүүд маш төлөв даруй. Тэгээд юм шудраг хандаасаа л гэж хүсдэг дээ хүүхдүүдээ. Че багш мэддэг. Мама мэддэг.